X2 Production үзүүлж байна. Амар цагийн нээлтийн тоглолт амьдрал чиний төлөө. Social media entertainment тоглолт 8 дугаар сарын 16-наас соёлын төвөргөнд өдөр бүр 19 цагаас. Ингээд та хоёрыг эхнэр нөх Хүе. Энэ үчи шал сохтуу байж тээ. Манайх сохтуун дүүлжилдэг. Зүгээрээ батлаадах. Хурдан батлаадах л да. Энэ үчи эрүүл дээр ирэхгүй гэдэг байхгүй. Батлаадах. Утас 32 91 73 99 23 5 6 7 8. X2 амьдрал чиний төлөө. X2 Production үзүүлж байна. Намар цагийн хоёр дахь бүтээл ийм нэгэн явдал Social Media Entertainment шоу тоглол. 11-р сарын 3-наас эхлэн соёлын төвөргөнд өдөр бүр 19 цагаас. Утас 32 91 73 99 23 5 6 7 8. За за. Хоёулаа явъя та. Хош! Юу мом бэ? Юу мом? Чиний над ухаан санаа чи хаа явна аа? Би мом арсан юм уу? Хүн зүв зүгээр байж хат нэг момдож ирээл. Ийм нэгэн явдал X2 Production. X2 Production үзүүлж байна. Ердийн тэтгэгч Гачурд Garden Ее Кофе. 13 дугаар зууны үеийн дүүлэнт гэмтлэргийн эзэн шүүг нэрээрээ олон далдарсан ширчин бүсгүй 18 наснда цагаагчин морь цаг ноён баргуудан авал эргий болон очсон байдаг юм а. Намар цагийн анхны тоглолт дүүлэнт гэмтлэрэг Social Media Entertainment Show. Энэ хоёрын хайр дурлал удаан үргэлжлээгүй. Тийм ээ, ширчин танигдахын аргагүй өөрчлөгдсөн юм. Тэрний эц төгсгөлгүй эдэлт, унталт, хөрхрөлт хэрээс гитэрч баргуудан ноён тэрнийг төрхөнд нь буцаахаар шийдсэн юм. Энэ явдал ширчинд хүчтэй цохолт болсон юм. Энэ мөчөөс ширчингийн амьдрал үтсэн ядалд өт сондон болон хувирсан юм а. Дууланд гэмтэргийн нууцыг 9 дугаар сарын 25-наас эхлэн соёлын төвөргөнд өдөр бүр 19 цагаас тайлбар. Ерөнхий ивент тэтгэгч Гачурд Garden X2 Production үзүүлж байна. Ханга, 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 сонсож байна уу? Сэжигтэн алдсан биерхүү нүүрэн дээрээ сорилтоо 40 насны зэвсэгтэй. Хангаа сонслоо. Хангаа буцъя. Хангаа буцъя. Зогсоо. Ажиллагааг суслаа, суслаа. Та хүн барьцаалсан байна. Та наад хүмүүсээ одоохон сулал. Би барьцаалсан гэж юу? Би угаасаа барьцаалдаг байхгүй юу? Та энийг зөв юм хийж яах гэж үзэж байна уу? Үгүй л дээ. Гэхдээ би барьцаалдаг. Хаш чи юу гэдэг юм бэ? Бисэл бис юм аа. Нэг дөрөгийнхаа бүгдээрээ дотгошоо орцгоо. Авар цагийн анхны тоглолт. Үгүй эмээ, та хайчих нь. Би ээж нь байна. Би хараадах юм. Үгүй, та ядаж бороохон аваад ор тэгвэл. Би өөрөө бороохон. 3 дугаар сарын 1-ээс соёлын төвөргөнд өдөр бүр 19 цагаас. Яа гинэ чи яа? Яа гинэ? Ээж. Багхан дэмбэрэл дээрээ хүмүүн. Супер H утас 32 91 73 99 23 5 6 7 8. X2 Production үзүүлж байна. Social Media Entertainment Show тоглолт. Яа сайхан юм бэ? Баярлалаа. Ороо өсгөч. За яваа яваа яваа. Оршо оршо. Ирээдүйн залуучуудад амжилт хүсье. Толгой тасарлаа. Ой, муу хэрэг минь мэдгүй. Бацаада. Хилээч цаашаа. Хилээч муу бацаада. Оо, чи тас тас. Гүгсэн мүү? Очтонгийн яа нодвэ? Ямар хүний модуртай бандгар гахай вэ? Ой. Сексис шулумсаа. Жолоочтой хилээч. За чи баг бүлэг буудал явсан шүү. Мөнгө өгөөрэй чи. Толгой тас штэ. Сая сандарсандаа жоохон гэтрүүлч үгүй. Та битгий уурлаарай. 4 сарын 25-наас өдөр бүр соёлын төвөргөнд 19 цагаас. Яхнэндээ, яхнэндээ. Айш, айш. X2 Production үзүүлж байна. Намар цагийн анхны тоглолт. Нэг өдрийн хаан цоо шин инээдмийн entertainment show тоглолт. Соёлын төвөргөнд 9 дугаар сарын 28-наас өдөр бүр 19 цагаас. Зэнтэй. Манай эхнэрийн дуулж байгаа танд таалагдж байна уу? Юу гинэ? Манай эхнэрийн дуулж байгаа танд таалагдж байна уу? Юу гэсэн бэ? Энд нэг балаа авгаа орилооч юу ч сонсогдсонгүй. Юу гэсэн бэ? Нэг өдрийн хаан жаргалтай амьдралын амт фрута. X2 Production үзүүлж байна. Харин энэ юу хий? Миний нууц ам. Юу гэсэн үг юм? Чи намайг яаж доромжиж байгаа? Би чамаас саллаа. Таван сайхан орд харш, эдлэн газар, Bentley, Rolls Royce, алмаас эрдэнэсээс салуулсан. За хараа тавлсан юм аа. Хаалаа юм. Залгаарай. Харин энэ юу хий? Миний найз ямар. Хараа манай амаргаас хамаагүй царай муутай юм байна те. Аппарат цоо шин инээдмийн шоу тоглолт 2 дугаар сарын 21-нээс соёлын төвөргөнд өдөр бүр 19